Бүгдээрээ сайн уу? Ойрд ажил ихтэй байлаа. За, амьдралын жижиг сажиг асуудал дарагдах үедээ би зул өргөж гэрээ гэрэл түлхэх дуртай байдаг. Тэгэхээр нях гоё сэтгэл санаа сэргээд, тэгээд гэрийн энерги бас айгүй гоё ариусж байгаа юм шиг санагддаг. Сүүлийн үед 18 брендийн 18 зулын тосоор цул арай дуудаж гин. Бас аав ээж өвөө эмээдээ авч өгдөг болсон. Энэ тосны давуу тал нь элдэв үнэргүй, тэгээ шаталт удаан тордог багатай юм шиг санагддаг. Хүүхэд байхасаа л эмээгийнхаа зул барихыг хараад зулын гэрэлд унтаад сурчихсан байдаг гэсэн. Одоо хааяа зул барих гээд гол ороогоо суухаар юу юунаас илүү гоё бясалгал болоод байгаа юм шиг санагдаад байгаа. Зулаа өргөөд өвөг дээдсээ буян заяагаа даатгачихаар нэг гоё тайвшраад явчихдаг. Гэснээс та нар маань мэдсэн үү? 18 зулын тосоор гэрээ гэрэлтүүлээд Dharamsala руу аялаад Далай ламтай өөрийн биеэр уулзах боломжийг олгож байгаа юм билээ шүү. Болзол нь ерөөсөө амархан. 18 брендийн зулын тосны худалдан авалт хийсэн и-баримт болон бүтээгдэхүүний зургийг 18 зулын тосны Facebook page дээр байрлах дуучин Эрдэнэчимэгийн урамшууллын мэдээлэл зарласан видеоны коммент хэсэгт оруулснаар урамшуулалд оролцох эрхтэй болж байгаа юм байна. Урамшуулал 25 оны 9 сарын 25-наас 10 сарын 29-ний хооронд үргэлжилнэ. Ялагчийг 10 сарын 29-нд рандомоор тодруулж Арна брендийн албан ёсны Facebook хуудсаар зарлах юм байна. Арна брендийн зулын тосоор гэрээ гийгүүлж, буян хурааж, аяллын эрхийн эзэн болоорой та нар маань бүгдээрэнд нь амжилт хүсье.